Хоёр удаа харуулт өгсөн. За, дээр нь зүрхний шигдээс болсон ийм хүн байгаа юм. Тэгээ ямар ч байсан энэ 500 нэр төрлийн ханган ургамлыг иддэг энэ сарлаг гэдэг одоо малын сүүний одоо энэ уургийг уух нь ер нь эрүүл мэндэд хэрэгтэй юм байна гэдгийг өөрөө ойлгосон. Үндсэндээ ногоон одоо савтайгаас нь 3 удаа уусан. Дараад нь одоо би энэ бөөрний одоо уургийг одоо дөрөв дэх саваа, ингээд нийтдээ долоо дахь саваа одоо уугаад ингээд явж байна. За, энийг хэрэглэснээрээ даралт одоо тогтворжиж байна, хэвэн болж байна. Юу яасан чи хүү хий таны үс чинь хар болцсон байж тэгээд хүн хэлэхээр зэрэг хүн нээрэн тийм юм байж тэгээд үсээ одоо анхаарч байгаа байхгүй. Тэрнээс биш би чинь бол тэртээ тэргүй манайх удмын цагаан юм гээл цав цагаан үстэйг ингээл юугаад бас тэгэл ханьдаа хэлэл гү нээрэн тийм байж энэ ард тал чинь бүр янзын сайхан хар болцсон байна. Урд тал чинь одоо зараас эхлээ хар болцсон байна гээд ингэхээр чинь хүн чинь бүр урамшаал үнэхээр энэ эд эсэнд үнэхээр одоо хүрч чаддгийн байх гэдгийг тэгээд өөрийнхөө биеэр мэдэрдэг юм байна хүн чинь. Тэгээд эцэст энэ эд эсийг сэргээж өгнө гэдэг чинь. Тэгээ хүн өөрөө өөрийгөө одоо тэрэндээ зориулж чадах юм бол үнэхээр одоо хориглодог юмыг хориглоод хэрэглэх заавраар нь хэрэглээд ингэх юм бол болдгийн байна л гэдгийг одоо мэдэрч байна да.